Сайн сана үзэгчдээ бид нэвтрүүлгийг үзэж та бүхэнд шууд хүрч байна. Та бидний нэвтрүүлгийг ETV-д болон Mass Agency Page хуудсуудаар шууд хүлээн авч үзээрэй. За манай бидний нэвтрүүлгийн зорилго бол нийгэмд эерэг хандлагыг уриалдаг, зөв жишгийг дэмждэг. Бид энэ удаагийн сэдвээрээ ер нь бид нар хүмүүс бид нар өнөөдөр амьдралаас юунаас таашаал авч амьдрдэг юм бэ? Юунаас одоо сүүлийн үеийн хэллэгээр бол кайф авч амьдрдэг юм бэ гэдэг сэдвээр ярилцгаар сонгосон байна. За өнөөдөр баяр маа надтай хамт мөнгөө хишгэ олзоо гурав бид нэвтрүүлэгт оролцож байна. За тэгээ нэвтрүүлгийн уламжлалт асуулт. Өнөөдөр юу хий, сонин сайхан юу байна? За хишгэгээс. Надад танд өдрөдгөө ингэж хэлэхтэй. Энд чинь нөгөө нэвтрүүлгийн дүрэн болохгүй байхгүй 50 доо гэдэг нь ч нөгөө нэг монголчуудын юу юм л та тийм хиллэг тэгээс хэлээс сурцсан тийм 50 доо тань сайхан үнэ. Өнөөдөр яг нэг бидийнхаа сэдвүү өнөөдрийгээл яг энэ хүрээндэл тэгэл хит хизүүлээ хийгээл өнцөн доо. За гэр хараалал утаа үнээр хэр байна? Хитүүлэч одоо энэ хайр байдаг. Өглөө эрэхтэй юу анзаарав? Тэг утаа ер нь бол багассан байна лээ. Ингээл өглөө өрөөдөө явхад бол одоо ч 11 сар гарцсан тий. Ер нь бол утны жилдээ ингээ харьцуулахад хүтэмж байдаг гэсэн энэ жил дулаахынж байна. Утааж ер нь их баг байна. Тий. Утаас унаа ямар байна? Автос унаа төвжрэл тэгэл бас байдгаараа л байна. Хүүхдүүдийн хичээл эхлээд нэг хэсэг сайхан байсан шүү дээ. Одоо хичээл эхлэв. Надад бол их л байгаа юм шиг санагдаж байна. Би ч дөглөөс нь 30 минут явал хэрцээ. Чи хэдэн цагт гарсан? 8:25 байл гарсан байна. Би бараг 9 цаг болж хахад гарсан байхгүй гэрээсээ хоцроод тэгээд гарахад бол бас нэлээд ачаалттай. Нэгдэхэд бол бүр аим байсан л та. Тийм, нэгдэх өдөр аим байсан. Нэгдэх цаг явахдаа цаг 30 минут явсан. Тийм, би одоо өнөөдөр хааштай очихлоо гэж 8:25 орсон чи 9 гэл хүртэрсэн. Аа, за бас тэгвэл өдөр өдрөөсөө цаг минутаас олоод. За мөнгөө сонь сайхан юу байна? Надаар өнөөдөр 50 сайхан байна дөө. Хийдэг ажлуудаа хийлээ. Өнөөдөр чинь миний ээлжтэй, мэдээний миний ээлж олзоо хэтэр ээлжлдэг. Тэгээ өнөөдөр бол өдөр тутмынхаа мэдээнүүдэд ороод ингээл өдрийг өнгөрүүлж जैन. Тэгээд замын төвжирлийн тухайд би бас өнөөдөр яг гардаг цагтаа гарсан ирнэ 8:50-д ажил дээр ороод ирсэн. Тэгэхээр өнөөдөр өглөө гүрэх гайгүй байсан юм шиг байна. А өчигдөр болохоор би бүр гэр лугаа харах цаг 30 минут төвжирсэн. Ууг нь бол цаг дотор багтаад очичихдаг. Тэгээд бас бодож илаа энэ яг хөдөөгөр нөгөө нэг хичээл сургууль эхэлсэн. Замын хөдөлгөөний ачаал нэмэгдсэн байгаа хэдий ч бас бусдтаа одоо юу болж байгаа одоо гай болж байгаа тийм жолооч нар бол их байна. Явж чадахгүй, игнээ байраа солих гэж уудна. Тэгээд дээрэс нөгөөд нь оруулахгүй чичрэн. За тэгэл хорхон милээс хитэрч чадахгүй байна. Тийм байж ч нэгдүгээр игнэндээ явахгүй тийм. Иймэрхүү тохиолдлуудаас болоод бол замын төгжрэл бол их байна. Дээрэс нэгнээ байраа буруу эзлэгин. Хэдийгээр очиртой байгаа ч гэсэндээ араас нь зогсчих юм бол нөгөө хүмүүс нь саадгүй явчих штеп. Тэгэхээр энэ нөгөө нэг биел болж ивэл болоо гэдэг нэг үе. Энэ нэг муухай үзлэнд яваад тань л да. Тэг өнөөдөр би яг дотроос тгээ бодчихлоо. Тэгэд энэ гэр хороолын бишээ гэр хороол биш. Хот доторх замуудыг, орон сууцны замуудыг юусэн анцтаагүй нүхч алга ихтэй. Ер нь бол бас явхад зорчиход их хүндрэлтэй болсон байлээ. Тэг яг одоо тэр чин засхуулаагүй л дээ. Дараажил төрлөө одоо энэ үйлжингээ ингээл явах бах. Тиймэрхүү сонь сайхантай өнгөрлөө дөө. Тийм. За олзоог асуучлаа юу лээ. Тэр төгсөл ярьсан. За олзоо юу гээ. Өнөөдөр бас тайм сайхан өнгөрлөө. Өглөө гарахад хасахур байсан л да. Машины нэг юу зас. Тэгээд одоо шөндөө бодвол нэг хас гараа за 7-8 ч байдгийг онсон баг. Гэтэ нөгөө утаа болвол хайрцангуй байгаа байлаа шүү дээ. Бид гэдэг чинь бол яг энэ сансрын тойрог дээр ингээл өсөөд ирэхэд чинь яг анд шиг бүр мэдрэлттэй байхгүй. Зарим өдөр бол бүр тойрог мөрөгч бүр харагдахгүй шахав. Энэ жил бол бүр аим гоё цэлмэг. Манай гэрээс чинь бүр энэ хойтлын нөгөө уулын дээр байдаг айлмал харагдаад багш төглөөд ирэн. Ер нь утааг их гоё байгаа шүү дээ. Утааных нь хажуугаар нөгөө нэг юуны цэвэрлэхийн үнэр. Манайх чинь нөгөө 25 дугаар эмээс сааш Орой болохоор хэсэг хугацаанд айгүй актер үнэртэд байгаа хгүй. Цанх муу хонгоолох. Яг нь дулаахан салхи энтер багтаа болохоор тийм байгаад байд юм болов. Эсвэл салхи нь одоо хаанаасаа чинь тий нөгөө тэгээд ирэхээр яа үнэртэд бас үнэр бас мөлөө их байлаа хүмүүс бас айгүй их яасан лээ. Ярьцгаач лээ тий. Цэвэрлэх байгуул. Тий налагийн нөгөө зам нэгдсэн шүү дээ. Тэгээ бас нэг тэн дээр нөгөө хурд хэмждэг бас нэг хэдэн камер тавьсан. Тэгээд нөгөө хурдны хязгаарыг нөгөө 60 гэж тогтоосон болохоор хүмүүс тэрэн дээр жоох яагаадах шүү лээ. Харин тийм. Гэхдээ тэр чинь хурдны зам биш гэсэн шүү дээ. Тэр 60 гэж тогтоох нь зүйл биш. Одоо энийг нэг жоохон эргэж хармаар ч юм уу гэсэн л тийм санаалууд яваад байна. Дээшээ хязгаар тавья гэж үү?
жоохон хэсгээд төгчмөр байлгээд авах. Манай цингэл ахт бас тэгээд. Тэгээ ер нь ингээд нөгөө замын хөдөлгөөний одоо машин зэрэгтэй холбоотой Facebook group мөрөөр харах. Тиймэрхүү постууд бас надтай бол нэлийн таарлцсан. Ачаал нь гайгүй байгаа юм уу? Тэгж ачаал. Яг харин ачаал нь гайгүй. Тэгээ ингээд хэмждэг газрууд нь одоо би өөрөө явж үзвэл их ч юм уу байгаа болохоор яг л нөгөө 60-ыг барьа яваад байгаа болохоор ерөөсөө одоо жоохон удаж ирээд байж гэдэг юм уу. Түнс зам нь бол гоё болсон. Энийг нэг эргэж хармаар ч юм уу гэл. Тиймэрхүү постууд бол нэлийн мэл. Аахан тэгвэл бас нөгөө яг явуулж үзээд нөхцөлөдлийг харж байгаад бас шийдрэ эргэж харах асуудал байж болох тий. За миний хувь сонь сайхан гэхээс илүү яг энэ утаан утааны тухайд бол яг та нартай ярилцэх нь бодож ин л да сүүлийн үед одоо бүр нэг айхтар хөөтрөхгүй байгаа ч тэр юм уу утааны асуудал бол бага байна. А гэхдээ яг үдид бол өмнөх жилүүдтэй харьцуулахад утаа бол бага байна л да. Тэгээд бас залбирчлээ цаашаа бити одоо нэмэгдчихээсээ энэ янзаараа байгаасаа энэ хийс ажилд нь үр дүнд хүрчээсээ гэж бол маш их хүсэж байна. За тэгээд сүүлийн үед чинь хідүүлээ чи ер нь уйдах завгүй улс оронд ямар ч олон үйл явдал өрнөж байна уу тий? Өнөөдөр бас төрийн ордонд энтэй холбоотой засгийн газар хийх гэдэг шийдвэрийг гаргалаа. За ер нь бол төрийн өнөр албан тушаалтан төрийн байгууллагын гадагшаа тамилтаар явахдаа бизнес ангиллын суудлаар зорчихгүй ингээ ангиллын суудлаар зорчин марчин албаны машиныг хувийн хэрэгцээнд ашиглаж болохгүй гэх мэтэр зүйлүүдийг хоригдж байсан гэвч өнөөдөр энэ яг бодит байдал дээр хэрэгжихгүй байгааг сая үндсэн цэцгийн даргын бүгд найрамд солонгос улсын коронавирийн онгоц зэрэг зэсгтээ бизнес ангиллын суудлаар явж исэн зэрэг энэ одоо үйл явдлуудаар нотлогдлоо шүү дээ. Тэгээд засгийн газраас тодорхой шийдвэрийг гаргаж байна. Төрийн албаа хаагч 904-д өөрчлөлт оруулъя гэж. Бас төрийн албаа хаагчид улсын хурлын нэр бүхий өндөр улсын хурлын нэр бүхий гишүүд мөрөдө тоглоом тоглож байсан гэх мэдээлэл сүүлийн өдрүүдэд гарч байгаа. А энийг хэдийгээр одоогийн байдлаар үгүйсгэсээр байгаа ч гэсэн зарим одоо экструлжууд бол үнэхээр эм гих улсын хурлын гишүүн бол мөрөдө тоглож байсан үнэн гэдэг ийм мэдээллийг бол өгч байгаа. Тэгэхээр энийг бол холбогдох байгууллагууд шалгана үз. Манай улсад бол ер нь мөрөдө тоглоомч хууль бус шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг баталлцсан улсын хурлын гишүүд өөрсдөө тоглож яах гэдэг бол тэгээд яг тоглож байгаа газар дээрээ хэрвээ баригдсан бол энэ бол нөгөө яг хуулиндаа зааснараа улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах үндэслэл болох байхгүй. А тэгээд засгийн газрын зүгээс зарснаар бол бас нэг хоёр төрлийн албаа хаагч мөрөдө тоглолжсэн нотлогдсон учраас эдгээр хоёр албаа хаагчийг үүрэгт ажилласан чөлөөлөх шийдвэрийг засгийн газар өнөөдөр гаргаж байна. За гайлийн ерөнхий газрын дэд дарга Бат Эрдэнэ нэг нь бүгд найрамд солонгос улс дахь төлөөлөгчийн газрын бас нэг ажилтан байсан тийм. Энэ хоёр хүнийг албан тушаалтан чөлөөлөгч шийдвэрийг засгийн газар гаргалаа. Тэгээс сүүлийн өдрүүдийн төрийн албаа хаагчдын ёс зүйтэй холбоотой гарч байгаа энэ асуудал бол бас том сургамж болсон баг. Төрийн албаа хаагчд бас ёс зүйгээ баримталж төр дүүлчилж байгаа төрийн хүний бас нэг тийм. Төрийн хүн ямар ёс зүйтэй байх хэвээр ямар зарчим баримталж ажиллах хэвээр юм бэ гэдгээ бас нэг эргэж нэг бодох сануулга болсон баха гэж бодож байна. Тэгээд энэ нь эргээд бид нар зүгээр нэг яриад хайдаг биш яг энэ засгийн газар өнөөдөр авч байгаа шиг бодтой шийдвэрүүдийг гаргаад хамгийн гол нь хэрэгжилтийн шатанд нь анхаарах хэвээр байх гэж бодож байна. Тэгээд мэдээж хэрэг нэг шийдвэр гаргаад орхичвал эндээс л үр дүн гарахгүй шүү дээ. За тийм учраас өнөөдрийн засгийн газраас гарч ирж байгаа төрийн албаа хаагч ёс зүйн дүрмийг шинжлэх зарим одоо хийж болохгүй зүйлсийг тай болж болохгүй. Тийм зүйлүүдийг зарсныг бол би миний хувьд бас цаашааж байна. За нэг иймэрхүү сонир хац өнөөдөр байла. Кайф авч болохгүй гэдэг. Өнөөдрийн бидний ярих сэдв шүү дээ, тийм. За тэгээ энэс улбатгаар. Ер нь бид нар хүссэн бүх юмаа л хийх ёстой юм уу, тийм. Бидний хийж байгаа одоо тэрнээс би энийг л ингэж хийвэл гоё юм да гэж бодсон бүх юмаа хийх хэстэм үү? Нэг талаас тийм. А нөгөө талаас бид нар ер нь энэ амьдралдаа юунаас таашаал авч, тийм. Аз жаргалыг мэдэрч. Кайф авч амьдрэх юм бэ гэдэг сэдвийг сонгож авсан. За тэгээ олзаа өөрийнхөө өдөр тутмын амьдрал да тий юунаас ер нь чи илүү таашаал авдгийг, баяр баясгалан авдгийг, аз жаргалыг мэдэрдгийг. За одоо өдөр тутам гэхэр чи юу л бол та. Одоо хамгийн нэг дүрт нь спорт бас л хийж байгаа шүү дээ. Одоо спортын уралдаан тэмцээнүүд их үзчихээн. Тэгээ бас одоо хүүхд мөнхтэй эрхлүүлж мархлуулж бас кайф авчихээн. Ер нь олон юмнаас авчихээн дөө тэгээд тест
дээс жагаад нэг шейхэр бас гоё капитан гэж. Нэр бас. Яан зэн зэн маслач. Чи өөрөө хэр их гутарч стресс цэдэг бай. Тэр үедээ хамгийн түрүү тэр стресс гутралаас яаж гарах аргыг сонгодог вэ? Ямар аргыг сонгодог вэ? Тэр тэгэл юу л яд шүү дээ. YouTube-д л ордог шүү дээ. Ер нь жоохон стресстэй ихээр үү? Тэр их юм уу тий. За. Тэгээ ингээл миний нөө үздэг юмнууд ингээл бийж идэхгүй хүнд нэг сонсдог дуунууд үздэг. Аа. Одоо барилдаанууд ч их юм уу? Тэгээ чөлөөт мөлөөт барилдаанууд их үздэнэ. Тэгэл нөгөө юу хийсэн юм хийсэн зодоо мод үзлэгсгээл тэгэл байхгүй л ч гэсэн. Чи ер нь хэрэг хийж байгаа юм. Гайгүй. Цагтэр гайгүй юм шиг. Гайгүй юу те. За олзагийн арга нас гоё юм. Бас хялбар хөөж чаддаг юм байна те. Тийм байна. Хисгээ яадаг вэ? Хэр чи ер нь стресстдэг вэ? Өдөр тутамдаа. Тэгээд тэрнийг яаж ингэж хөөдөг вэ? Юунаас кайф авдаг юм? Бүгднгийн бөөнд нь ирч. Стресс гэдэг нь бол ер нь стресс тэтгэл байх л та. Элэр нь яах вэ яах вэ яах вэ гэж өөрийгөө цаагаал яваад байдгийн шүү дээ. Тэгээд яг стресстэй нэг яах вэ нэг дотор нэг юм ингээд нэг байгаад байдгийн шүү дээ стресс үед. Тэрийг ингээд гарахын тулд ингээд нэг өөлж мөрлж хараа ингээд нэг сайхан сэтгэл онгогоо явуучтын юмний үед. За. Тэр өөлж кайф авдаг гэсэн чинь кайф авдаг гэж гардаг байхгүй юу? Кайф авдаг зүйл нь болохоо мэдээч хүн болгоныхоо өөр өөр л байдаг байх. Миний хувьд бол оо дуу мөс сонсчихороо бас нэг сайхан болчтой кайф аваад. За нэг хоол хийгээд бас тэр нөгөө хоолноосаа бас ингэдэг нэг гоё кайфыг мэдрэх юм уу тий. Нэг үлсэж байгаа л гинтгий нэгээс хоол идгээр тэр чинь нэг сайхан кайф авах мэдрэмж төрдөг шүү дээ. Тэгэл ер нь бол хоол идж уух юм уу тий. Тэр мэт зүйлээс бас илүү кайфыг авдаг юм байна. За мөнгө. Би юу? Би харин сүүлүүд айгүй стресстэй байгаа шүү дээ. Стресстэй. Амьдралд стресс хэрэггүй гэж хаач. Стресстэй л яваад байгаа байхгүй юу? Тэг стрессээ тайлах арга гэхээр би сүүлүүд яг өөртөө жоохон юу хийж байна л да. Нөгөө нэг дүнэлт хийгээд дими юмн дээр одоо тим юмын жоохон чимээг өнгөрөөч ээ, тэ. Аа тэгээд дээрэс нь бухимдахгүй юмын одоо энийг тэ ингээнэр ингээл бодчих юм л ийм байх чинь гэдэг ч юм уу тэ. Тим байдлаар өөрийгөө айгүй юу яах гэж үзээд байгаа юм те дуу муу сонсно бас дуртай дуугаа сонсно заримдаа би машин бариад явж явахдаа хөгжим машин сонсох дуртай гэдэг энэ чинь болохгүй л те хаяа нэг тэгж бас кайф авах би миний кайф авдаг юм хэрэг би одоо зүгээр яг ингэж бодож байна спорт те одоо ингэ сонирхдаг юм хобби моби гэдэг ингээсээ илүүтэйгээр миний кайф авдаг юм юу би олуула байх дуртай олон хүнтэй газар ч юм уу те олуула байхаараа би кайф авдаг а дээрэс нь заримдаа би гэрээсээ гараад нэг саадгүй ажил руугаа ирчдэг штэ тий бүгдлэрл энэ төр байхгүй тийм үед надаас их гоё мэдрэмж төрдөг кайф авчдаг тэгээд гэртээ заримдаа эрт гэрлүүгээ хараад нөгөө нэг хоол унд хийгээд оо тэнд гуруулаа суугаад хооллохтаас кайф авна за тэгээд лэж ав тага уцаар ярьж хаяа нэг маазарч маазархаа кайф авна айгу олон юмнаас кайф авдим билээ би зүгээр нэг өнгөцгөн ямар ойлгоодсэн чи үгүй юм билээ тэгэхээр энэ зүгээр кайф авна гэдэг чи хүний амьдралын амьдралд тохиолд одоо тэ өдөр тутамнаас л хүн ер нь кайф авдаа юм шиг алхам тутамдаа ч юм уу тэгэхээр энэ чинь нэг хүн арай өөр мэдрээд ах шиг байна л да хүн хүнд тэрнээсээ ш миний бодлоор зүгээр кайф авна гэхээр баг өдөр олгон алхам тутамдаа л кайф аваад яваад зарим нэгэн тохиолдолд ингээд зам тавиад өөхөр бас ингээй айгүйх баярлдаг өстэй те ингээл гарцар гарах гал ингээл байж идэл нэг машин зам тавиад хөр айгүйх баярл тийм гол бас айгүй гоё санагдтээ баярлалаа аа но кайф аавн гэдэг нь заавал нэг том зүйлээс л авах шүү те маш олон жижиг зүйлээс л авч болдгийн байна л гэдгийг ойлгоод чи яг үн тийм та дийсэн жишээ нь сархлаар нэрэл ер нь биднэрт сайхан санагдаж байгаа юм болгон л биднэрт тэр нөө сайхан мэдрэмжийг тэр кайфыг өгж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хэрэгж одоо тоолбол угаасаа дуусахгүй байнал та. Жишээл заримдаа бид нар ингээд энд орж ирэл гой сэдвэр ярилцаад маш олон зүйлийг олон талаас нь ингээд яриад гарахаар бас кайфтал байдаг шүү дээ. Өөстэй айгүй гоё ярилцлаа шүү дээ. Гой дуугар болсон шүү дээ. Тэгэхээр энэс эхлээд их олон зүйлээс л авч болж байна л та. За бидний ажил бол яг тэ өдөр тутамдаа айгүй өндөр темптэй хийгддэг ажил болохоор заримдаа ажилласаа ингээд стресстэй л ингэвэл гэртээ очиж кайф авчиж байгаа. За гэртээ жоохон ингээд стресстэй л ажил дээрээ кайф авчиж байгаа. Энэ мэтээс эхлээл сайхан л байна л да. Тэгээ бид нар ч олон жил ингээд хамт явсан, хамт олон нийлээд суухаараа нэгнийхээ хүүхдийн үсний найранд очихороо ч гэдэг юм уу те. Ингээд олон сайхан үйл явдлууд тохиолдох тэр болгонд бид нар кайф авч байна. Тэгээ би бас олзоо шиг ингээд чадах чадахгүй ч гэсэн хамаагүй
сакс болбол ч юм уу тоглоал иймэрхүү зүйл бас их дуртаад энэ үед бол тэгэл хүмүүс ямар ч одоо стресстэх боломж авахгүй бүх зүйлд ингээд хайж хайж байгаа юм. Гэх мэтэр л одоо кайф авдаг зүйл их л байна да. Тэгэхээр бид нар бас нэг ийм юмыг ойлгох хэрэгтэй юм шиг байна. Айгүй их стресстэй дээ. Сүүлийн үед яг бидний хэрэглээ маш их болсон. Нийгмийн хэрэгцээ шаардлага нь бас өнөр болсонтой холбоотойгоор хүмүүс бие биенээсээ ч юм уу өөрөөсөө ч юм уу айгүй их зүйлээ хүсдэг болсон. Эсвэл нийгмээсээ ч юм уу. Тэгээд тэр өндөр хэрэгцээ шаардлагадаа нийцүүлж амьдрахын тулд маш одоо тийм өндөр босго тогтоочдаг би ингээл хастаа гэдэг. Тэрэндээ хүрэхгүй бол стресстэй, нервчтэй нэг тийм асуудал байгаа даа. Ялангуяа энэ дээр нөгөө эд материалын хамааралтай, мөнгөний хамааралтай асуудлууд бүр их багс. Би заавал ингээл тэ том байртай болох хэрэгтэй, гоё машинтай авах хэрэгтэй, мундаг ажил хийх ёстой тий. Тэгэл гоё сайхан хувцас өмсөх хэрэгтэй гэл. Яг энэ алган хүний хэрэгцээ л дээ, энэ алган хүнд тодорхой хэмжээгээр кайф авчирдаг. А тэгтээ тэрэндээ хүрч чадахгүй байгаа нь өөрөө хүнийг амар стресстүүлж, готролд оруулдаг тий. Зарим хүмүүс энэ амьдралынхаа асуудлаас болоод тий, сэтгэл зүйн асуудлаас болоод амиа хорлох дээ энэ амьдралаас явах хүртэл ийм хэмжээнд очиж штэ. Тэгэхээр бид нар өнөөдөр ер нь юунаас таашаал авч мэдрэмж авч амьдрах хэвээр юм бэ гэдгээ заримдаа бас нэг эргээд нэг бодох хэвээр юм шиг тий. Заримдаа бид нар чинь байга байлаа айгүй их чамладаг штэ. Тий. Ер нь хэр их ингэж эргэцүүлж боддог вэ? Бодно штэ. Энэ нөгөө та түр хэлээ л дээ эд материал тий. За эд хөвшил бидний одоо хэрэгцээ бүх юм штэ байр, сав, машин гэл тий. Ерөөхдөө эд хөрөнгө. Энэ ингэдгийн байнал та нөгөө нэг та бурхны ухаанд, бурхны шашинд хүний нөгөө аз жаргалаа илэрхийлж байгаа байдлыг гурван түвшинд хуваад юм байна л да. Их дунд баг гэдэг. Тэгээд баг түвшнийх нь ерөөсөө энэ юу юм бэ? Бидний нөгөө нэг одоо жинхэн шунаад байгаа. Тэ бидний одоо гол тэр амьдралаас авах гээд байгаа юм нөгөө ид хөрөнгө. Нэр хүнд. Тэ? Ийм зүйлүүд болохоор аз жаргалын тэр илэрхийлж байгаа хэлбэрийн баг хэлбэр нэг нэ хамгийн доод муу гэсэн. А яг энэнийг ойлгоод хүн өөрөө энэ дээрээ нөгөө анализ хийгээд миний амьдралд те миний ирээдүйд надад юу хэрэгтэй юм бэ гэдгийг эхлээд юу байх юм бэ? Ирэмлэх хэрэгтэй юм байна. Номер нэг нь юу агаа те? Эрүүл мэнд байх юм уу? Ажил төрөл байх юм уу те? Эцэг эх байх юм уу? Юу байх ингээд ингэ ирэмлээд тэгээ эцсийн бүлэх тэрнээсээ шүүлтэр хийх хэрэгтэй юм байна. Гэхдээ энэ надад хэрэггүй юм байна. Энэ хэрэггүй юм байна. Энэ хэрэггүй. Энэ хэрэггүй. Тэгээд эцсийн бүлэгт хэрвээ бид нар тэрийг зөв ирэмлээд зөв дараалд нь оруулад яг өөрт хэрэгтэй юм болоод авчих юм бол одоо нөгөө нэг аз жаргалаа илэрхийлж байгаа хамгийн дээд одоо тэр юуруу очиж болох юм байна. Тэр нь юу вэ гэхээр амар амгаланг л олох. Хүний сэтгэл амар тайван. Ерөөсө хүний сэтгэл амар тайван. Хүн амар амгаланг олох. Бүх амьд амьтан амар амгаланг олохын тулд одоо энэ амьдралынхаа турш ингэ чармаадаг юм байна л да. Ууг нь бол а гítэл нөгөө бидний одоо бодоод байгаа юм маань амар амгалан гэхээсээ илүү одоо нөгөө ид хөрөнгө вэ штэ тий. Би одоо өнөөдөр маргааш нэг гоё үнэтэй гутал өмсчихсэн ч гэдэм юм уу. Эсвэл тэрний унж байгаа машиныг би унчихсан ч гэдэм юм уу тий. Эн чи өөрөө яг амьдралын утга учир бас биш болчихож байгаа. А тэгсэн чинь тэр явэн дээр бас тайлбар амьтан хүртэл амар амгалан амар тайван байхын төлөө шоргоолц одоо шавьж хүртэл тэгж тэмцдэг гинэ. Яагаад вэ гэхээр нөгөө үтийг хатахад хөдөлдөг штэ гэдэг шиг тий. Тэр яваар тайлбарласан байхгүй. Тэгээд нэрээ бодсон чинь бид нар ерөөсөө би яг ингэ бодож байгаа юм. Нэрээ миний амьдралын мөн чанар тий. Миний одоо амьдралын утга учир юу юм бэ гэд ингэ би бодохгүй тэрийг уншиж байгаа та. Нэрээ юу юм бэ гэе бодчихгүй. Ид хөрөнгө болвол бас биш юм байна. Яг үгүй тодорхой хэмжээнд ингэ байх юм байна. Яг үндэ миний амьдралын утга учир миний хайртай бүх хүмүүс миний хажууд ирүүл инх тий. Ингээд урт удаан амьдрах нь миний хувьд одоо амьдралаас авж байгаа кайф бас нэг талаараа кайф нөгөө талаараа миний амьдралын утга учир байгаа хгүй. Тэгээд яг ингэж ярьдаг шүү дээ. Мөнгөө аваад тэ нөгөө төнд рүү явах штеп ч гэдэг ингээд нэг имерхүү ч юм уу хүмүүс ярьж лээдэг. Бид нар юуний талаар амьдраад байгаа юм гээл тэ. Тийм. Тэгэхээр бидний одоо зүгээр нийтлэг ингээд анзаараад байгаа юм юу вэ гэхээр бид нар нөгөө нэг аз жаргалаа илэрхийлж байгаа байдал маань баг төвшөнд яваад байгаа хгүй. Арга замаа л буруу сонгоод байгаа. Тийм яг үнэ. Тийм арга замаа буруу сонгоод. Өөрөө сэтгэл санааг амар тайван байлгах арга замаа л буруу сонгоод байгаа юм шүү. Олзоо санд нийлж гинөө. Минийх тэр нэг ид өгшл шүү дээ. Йоо, одоо бид нар хэрэвс бүгдгийнх нь яг тийм байгаа байхгүй юу? Тийм. Одоо энэ бүр нөгөө тийм яах вэ шүү дээ. Ухаарчл эхэлж гин ер нь. Тийм яг үнэ. Гэгэрлийн төвшөнд хөрсөн бол байхгүй. Тийм нэг зур чухалчлал үзээд байгаа хэл та чухал гэж л үзээд байгаа бах тий. Түүнээс яг зур хэрэгцээ юм л та тий. Тий хэрэгцээ гэж зур яг чухалчлал үзээд байгаа л нэг хэлбэр юм байл та тий.
Тэгэхээр бид нар чинь яг үндэтэй юуны төлөө амьдраад байгаа ингээд бодохоор бид нар чинь нэг талаараа бас энэ амьдралаас кайф авах гэж таашаал авах гэж амьдраад байгаа зү. Хэрвээ зүгээр юу гэдгийг яг гэж ийм олон төрлийн амттай хоол байдгийн тэ яг гэж ийм олон төрлийн амт байдгийн гэ ингээд бодохоор чинь бид нар тэр дундаас өөр таалагдж байгаа идчихэж тэрнээсээ кайф авах гад тийм олон юм байгаад байгаа зү. Харин тий. Харин тий. Тэрний тулд одоо тэрний чаас нэг хэлбэр нь л одоо энэ мөрийтэй тоглоом миний тэр юу яг үнэн тий. Тэр мэр чинь болчиход байна л та. А тэгтээ одоо хамаа алга л байна л та. Хэрвээ би одоо тэр мөнгийг зовлонгоо олж чадчих байгаа бол бусдаас тэр мөнгийг хулгаалаагүй бол тий. Хоригдсан улс орнд тэрийг тоглоагүй бол одоо ганц нэг одоо тэр мөрөөдөд тоглоом тоглоод кайф авч байгаа тэр хүнийг одоо буруутгах бас арга байхгүй юм л та. Энэ утгаар нь бодоход хэрвээ би үнэтэй машин аваад унах бүрэн боломжтой бол ягаад тэрийг бас авч унах болохгүй гэж тийм үстэй. А боломж байхгүй байхад өөрийгөө зовлон дунаад байгаа нь тэдний гол асуудал юм биш үл гэж би бодоод байна л та. Яг үнэ. Зүгээр боломжтой байгаад тэрийг авч яана гэдэг чинь тэр хүн бас кайф авчиж байгаа байхгүй юу? Тэ? Хүссэн юм авчлаа шүү дээ. Боломж нь байна, тэ? Тэгэхэд яг үүндээ яг Монголын нийгмийг нийтээр нь тгээ харах юм бол төрөний баярмагч хэлсэн өөрөөсөө давсан өндөр одоо тэ босго тогтоочоод нөгөөхдөд матсаж хүрэх гэж бүр үйл тамаа эзэж үсээ зулгаагаад сүулдэ нөгөө стресс юу ядэн тэ? Тэгээ хамгийн эцсийн буруу хэн болсон нийгэм буруутаа олж таарад яг ингээд өнгөрөө даам шиг мэдрэмж төрөт байхгүй. Тэгэхээр бид нэр ерөөсөө зүгээр л заавал тэгж зовх хэрэг юу н байгаа юм уу? Зүгээр л хүнчлэгийн хэрээр хөлөөч игээд амьдрчул юм шүү. Одоо зүгээр эрэгтэй хүмүүсийг за одоо манай нийгэм нь өөрсдөө нэг ийм нэг босго тогтоод өгцөн. Заавал тэг гэр орно авч явж явах хэрэгтэй. Заавал нэг дарга байх хэрэгтэй. За тэгээ нэг заавал нэг амралтын өдрөөр нэг гэрүүлээ аваад нэг үтер стрэмстранд ордог байх хэрэгтэй. Үтэ машин тавих хэрэгтэй. Ер нь л амьдралаа авч явах хэрэгтэй. Тэгэл тийм босго тогтоосон. Тэгэл хүн бол эрэгтэй хүмүүс болгон тэн дээр нь хүрч чадахгүй шүү дээ. Дарга нар ч тэгэл зөөхөн хүмүүс болгон дарга болж чадахгүй. Тэгэл тэрэнд нь тийм босго тогтоогоод өгцөн байдаг болохоор л ингээл эрэгтэйчүүдийг стресс түлээд байдаг гэж би нэг тийм уншижсэн. Гэхдээ энэ чинь нөгөө нийгэм тогтоосон биш угаасаа байглаараа нөгөө нэг эрчин амт чинь нөгөө хүмүүстэй гэдэг юм. Амтчсан тийм байдаг шүү дээ. Тэр нэг байгалийн жамаас ач юм уус нийгмээсээ ч юм уу шалтгаална. Нэг эрэгтэйчүүдийн нэг сэтгэл судлалын нэг хүн бичсэн байсан байна. Яг үнэ. Тэр бас танарт маш их дарамт толтой тий. Одоо тэгээ бусдтай бас харьцуулдаг гэж байгаа. Танай тэр чинь тэгсэн байна. Энэ ингэсэн байна. Эдний энэ ингэсэн байна. Тэгээл тэр болгоно л ингээл стресс түлэл нөгөө нэг эрэгтэйчүүд чи эмэгтэйчүүдээс илүү амар оролдог гэсэн чинь тэгээл сүулдэ бол энд нь хүрэхдэг гэсэн тийм нэг юм уншижээс эрэгтэйчүүдийн сэтгэл судлал атартайчмаас холбоотой л юм байна. Тэгэхээр зүгээр таад юу гэж бодож байна? Зүгээр бид нар өнөөдөр те яг хүүхдүүдтэй таашаал өгч чадчихжээ нү, кайф мэдрүүлж чадчихжээ нү гэд ингээд бодохоор ямар бодол төрж байна? Хүүхдийн кайф чинь одоо бас тэрүүхэн төрчэн жижигэн ертөнц байгаа шүү дээ, те. Өөрөө юунаас кайф авдээ? Тэдний хүүхдүүд тийм байгаа шүү дээ. Хүүхдч бас ялгаагүй бидэртад ийдэслэх нь тахалтай хүн л юм чи. Тий, харин тий. Тэгэхээр мэдээж нэгдүгээр төр дуртай юм аа хийгээл хүүхдэл бас байна. Гой сайхан юм мэдээл одоо яг тийм тоглоом энэ дэрэгээрээ тоглоал тий. Дураараа байхт нь л тэдний хувьд бол кайф штэ. Гэр бүлэрээ аав ээжтэйгээ ингээл байх нь тий. Тэгэхээр том хүн ялгаагүй хүүхдч ялгаагүй нэг л асуудал штэ. Ер нь бид нар өөрсдөө юуг кайф гэж үзэх юм, юунаас кайф авах юм гэдэг тэр босгоол зүв тогтоох хэрэгтэй юм шиг санагдаад байгаа хгүй. Тэгэхээр би болохоор ингэж бодож байгаа хгүй. Одоо манай хүүхд чинь өөрийнх нь дуртай юм болохоор одоо нөгөө компьютер айгуух ингээ компьютер дээр суугаал тий. YouTube үзэхч байд юм уу? Юу нэг бол ингээл компьютертэй л байж ивэл тэр хүүхдээ амар тийм хаппи байдаг хгүй юу? Тэгэхээр би тэрийг эсэргүүцэж байгаа хгүй юу? Болохгүй ээ. Чи одоо ингэж болохгүй. Одоо цаа чи хүн амьтан тэрнгээр дүүрэн донтоод одоо эмнэлэг тавьчихин чи ингэж болохгүй. Тэгээ бодохоор би хүүхдийнхаа нөгөө нэг кайф авах юм нэг бас ингэ хязгаарлаад байгаа байхгүй. Гүүгүү. Тэгэхээр би чи тэр компьютерын хит хэрэглээ хүүхдэд хортоо гэдгийг чи ойлгуулсан хүн байгаа байхгүй. Харин тий. Тэгэхээр тэр хүүхэд ойлгоогүй учраас л тэгж бодож байгаа. Зүгээр тэр хүүхэдд ойлгуулах асуудалхгүй юу? Хортоо гэдэг. Бид нар жишээлбэл юу гэдэг нь энэ хортоо шүү гэсэн мөртлөө архиугаал тэ тамигттал
ингээд л байдаг үсттэй. А энэ хортоо гэдгийг мэддэг мөртлөөс тээ болж бүтггүй хоол идэл ходоодны өвчнөр өгдөл хавдар тусаал ингээд л байгаа үсттэй. Тэгэхээр тэрийг бид нар ухаараагүй л байгаа хгүй. А ухаарчих юм бол одоо тэгэл болчихж ш. Тэгэл сайхан ирүүл сайхан яваад мацка бариад йогороо хичээлдэл ингээд гэгэрсэн хүмс цөндөл ш. Тэгэхээр бидний сэтгэлд л асууд учир байгаа хгүй тий. Бодлоо удирд гээд байгаа чинь тэрлдээ сэтгэл зүгээ засаад бодлоо удирд гээд байгаа чинь тий. Хэрвээ бид нар тгийж чадах юм бол яах вдэ нөх актер одоо нөгөө гэгэрэл амарлаа уул хатан суугаал тий хитэн өдр хоол унд идэхгүй тихэн хайшээн тий. Гэтэ яг зүгээр хэрвээ тих юм бол бид нар өөрсдийнхөө бас нэг энэ актер юунаас хүнд одоо тий байдлаас бас ингээд нэг гаргаж чадах гэдэг байгаа байхгүй яг хүнд байдал нэг актер зовоо зүдрээд байгаа юм байхгүй л тий. Тэгэхээр харин ийм л юм багт байхгүй. Нэг талаас бид нар заримдаа бодох хэрэгтэй байхгүй. За би юу нэг яагаад вэ? Яагаад би стресстэд байгаа? Яах вэ? Бодох хэрэгтэй шүү дээ. Ингээ ухаараа тий ойлгоод а яг энэ л юм байна гэх тэрнтэйг ажиллаа. А нөгөө талаас заримдаа бүр юу ч бодмооргүй үе байдаг биз. Тийм үе байдаг уу? Бүр юу ч бодмооргүй зүгээр л ингээл юу ч бодмооргүй. Тэр үед бол бид нарыг нөгөө хобби төсөлж байгаа байхгүй тий. Одоо шиг юу гэдгийг нөгөө ингээл спортоор яваа л тэр нөө саксны NBA үзэл тий. Тэр үед юу бодох вэ? Тэр тоглолтыг л харна үст тий. Ер нь бол тиймэрхүү байдал та. Тийм гой гой хоббитой хүмүүс маш олон байдаг тий. Өнөөдөр хишгэ бас хоёр ч хүнийг аюу гой хоббитой тэрнийгээ бүр бараг л амьдралынхаа зорилго гэхин ч одоо хайшээ ер нь аюу амьдралын том хэсгийг эзэлдэг тийм хоббитой болсон хүмүүсийн талаар бас юу бэлдсэн байх шиг байсан тий. Түүх. Тий. Энэ болохоор нөгөө нэг хүн болохоор ингэдэг могоог ингээд тижээд юм байна л да. Тэр ингээд могоотойгоо ингээд зүг амьдэрдэг. За могоод моонод ингээд ханиад хүчний нэтригээд тэрнээ бүр ингээд анхаарал тавиад тэгчдэг тийм болцаа. Нөгөө хүн болохоор ингээд мөнгөнд дэвсгэртийг цоллуулд юм байна л да. Тэр нь болохоор ингээд одоо бүр 1800 одоо 60 хэдэн оны тэр нөгөө Арсын тэмээр өөрөө бүлм. Тэгээд одоо тэр хүнд бүр нэг хавар зүйлийг ингээд өөртөө хатгалаад тэрийг ингээд хүмүүст ингээд ярихтан бас нэг гоё кэп авдаг шүү дээ. Тэг тэр зүйлээр бас яасан тийм нэг бичлэгийг байгаа. Тэрийг үзээд эргээд алцгаа. За. Одоо монголчууд маань эрт дээр үес айлт хайрхаа ороод ирэхэр сүд тусаагаад буйнаа хайрлаараа гэд буян гуугаад гаргадаг сайх боломжтой. Тэр утгаараа монголчууд чинь манайхан таньдаг мэддэг найз нөхдүүд тэрний тэдний найз нөхдүүд гээд гэрээр оруулаад гаргаач, компаниар оруулаад гаргаач гэсэн юм ойлгол зал бүр дийлдэхгүй бүр тэр болгонд очно гэж яаж чадах вэ? Би тэрч одоо энэ амт чин гэрэлгүй газар их байх хэвээр тэр болгонд ингээд гэрэлд гаргаад ингээд стресстүүлээд айгүй стресст нь зэрлэг махчин амт шүү дээ. Энэ чинь бид нар л хүчээр ингээд хөөрх юм нэн ингээд буруу амьдралын хөвчлөөр л ингээд амьдруулаад байгаа болохоос одоо гэхдээ одоо сэтгэл чи хазалчихгүй бол би одоо ингээд амын ингээд хамгаалаад амын боочлоо шүү дээ. Ерөнхийдөө амын ингээд яатсан боотсон болохоор хазахгүй. Ер нь хүмүүс нэг могоо хатгачлаа гэж ярьдаг тийм ээ. Хатгадгүй байна. Хаздаг л шүдэрэ хаздаг амт л да. Энэ хил нь бол одоо энд харагдчихээн тийм офшор татаад харуулбал хил нь бол айгүй хүн хатгаад байгааг үгүй зөөлхөн дандаа өвдүүлчих гээд анаа төрчих гээд нос нойлвс нь гоож ял эн чи яг л бас айгүй харьцуулах шаарддаг амт шүд нь халуун орны амтны чи хасах 30-40 градус аваад ирэх шиг хөөрх юмтай. Хайрх маань одоо Монголд ирээд 8-9 жил болчихоо тий. Африкаас ирсэн, Африкийн ширнгээс ирсэн амьтан байгаа. Эх нутгаа одоо санаж байгаа. Одоо ганцаараа байгаа л та хөөрх юм. Бид нар одоо дахиад хань ирм байгаа. Тий. Тэгээд одоо бол энэ нөгөө бид нар судлаал ингээл одоо олон жил болж байгаа. Авчрах хаа чадахгүй. Энэ чинь одоо олон улсын хооронд нэг хэлгээ айл гээл ингээл айгүй төвхтэй шин том амьтд чинь машин жаасан гаргаж зөөвлөхөд тийм асуудлууд байдаг. Тэгэл аль болохоор ямар ч хэсэн хантай болохгүй л энэ юм та. Ганцаар тад одоо хайрхан маань эд залуу мого ч одоо 13 4-тэй одоо гэдэг. 20 наслдаг гэсэн үү? 20-25 наслдаг юм байлаа тий. Ерөнхийдөө энэ бол питон үлдрийн питон гэж үлдрийн мого л да. Ерөнхийдөө хор багтай хамгийн дэлхийн хамгийн том мого. Томрдог мого шүү дээ. Анаконда энэ хоёр ч хамгийн том мого аахгүй. Энэ хэвлэр явах чамт чинь хөдөлж байгаа болгоныг хоол гэж харж яадаг. А энэ бол дорж юм а энэ бол дондог юм а энийг бол хаазахгүй байна тэ гэж бич ерөөсөө мэдэхгүй. Хөдөлж байгаа юм болгон а энэ бол миний хоол гэж рефлексээр юм явж яадаг. Тэгэхлээр бол хөдлөхгүй хажууд нь зүгээр явуулчихад бол ямар ч танд бол гэм ор өргөхдөл амтна л да.
За энэ метр маш олон хоббитой, маш сонин содын юм зүйл цуглуулдаг, тэрнээсээ кайф авдаг маш олон хүн байдаг. Тэгээ бид нар ч гэсэндээ магадгүй өөрсдөө тийм ээ сэтгэлийн амар амгаланг олохын тулд бол нэг тодорхой хэмжээний нэг хийдэг дур сонирхолтой нэг юм байх хэрэгтэй. Хобби бол заавал байх хэрэгтэй юм шиг байна. Тийм энэ хүмүүсийн чинь чинээс харахад бол тийм энэ хүмүүс чинь тэгээд хэдийгээр бухимдсан байсан, стресстэй байсан ч гэдэг трийг хараад кайф авч нөгөөхөө мартаж чадчихжээ тийм. Тэгэхээр чин олвол хүнд заавал хобби байх хэрэгтэй юм шиг санагдчих байхгүй надад бол. Бурхны ухаанд яасан гэдэг. Би ингэж бодохгүй юу? Ер нь энэ өнөөдөр энэ сэдвээр ярих гэж бодоод нэрээ ер нь хүн юунаас таашаал авдгийг, кайф авдгийг гэл ингэж бодсон чи явж явж ин хүний сэтгэлтэй л бүгд холбоотой болчихсон байхгүй юу? Яагаар бид нарын сэтгэл санаа амар амгалан болж ийн? Юунд ер нь бид нар талархаж амьдрах хэвээр юм бэ гэж бодлоор мэдээж шууд бодонгоцсон хайстай амар гоё ингэж нэг байрааны 3 өрөө болгочих юм өөр ихэл бодож байгаа. Энэ бүхэн чи эцэстээ яагаад ингэж бодож ийн гэхээр би л өөрийгөө тав тухтай тайван амгалан сайхан л байлгах гэдэг байхгүй эц эц зорилго цаа зорилго тэр л юм шиг байна. Тэрэнд төрхөл арга зам л юм уу даа л гэж ойлголоо. Тэгээ одоо ингэдэг үстэй та хэрвээ ингээд дургу ажилла заавал хийж ингээд хий бухимдан барин хийж явах гээд байгаа. Зүгээр хаяал ингээд шин зүйлийг ихэл одоо мөрөө өөрчлөлтийг өөрөөсөө ихэл мэхэл гэл ийм орчин үеийн гоё урээнууд нь шүү дээ. Тэгээ ингээд эдрийг ингээд харахлаар яг энэ нэг буддийн сургаал дотор бүгдээрээ байж байгаа байхгүй юу? Амьдралын тухай бодлын 10 сургаал гэдэг нь маш энгийн бидний өдөр тутмдаа мөрдөж болохоор ийм нэг сургаалыг оллоо л да би. Тэгээ энэ дээр бол ер нь яг л байна л да. Бусдад инэрэнгүй ханд гэж байгаа нэгдүгээрт. Бид нар одоо юу гэдгийг уурлал бухимдал байл тэл өөрийгөө зовоогоо л авахгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг чи бид хоёр мөнгө бид хоёр модалцлаа гэхэд би чамааг ингээл те уучлах чи намааг уучлах чинь бид нартаас аюу их таашаал өгч юм байна л та. Тэгж хүнийг инэр чинь нэгүүлсэх гэдэг нь бол бас тэр нэг амьдралаас таашаал авах мэдрэмжийг өгөх бас нэг тийм юм болдгийм байна. Бодоод үзэхлээр тийм л байна. Ингээд нэг хүнтэй маргалдлаа гэхэд ингээд санаа зовоод өгдөг шүү дээ. Тэгэл ингээд эвлэрчээр нэг сайхан болвол. За дараагийнх нь эд хөрөнгөнд үл шунахгүй гэж юм. Эд хөрөнгийг бид нар сая ярьсан шүү дээ. Хүнд ямар их зоолон авчирдаг. Нэг талаас аюу их таашаал авчирдаг боловч бас аюу их асуудал дагуулдаг шаналт стресс авчирч байгаа шүү дээ. За амар амгаланд хүрэх өөрийн замыг ол гинэ. За энэ бас л нөгөө өөрийнхөө сэтгэл санааг тайван байлгахын тулд одоо бид нар ч одоо ухаантай хүн шүү дээ. Тийм учраас бодох хэрэгтэй, өөртөө дүгнэлт хийх хэрэгтэй, тэгээд тэндээсээ шийдвэрээ гаргах хэрэгтэй. За тэгээд дотоод өөрийгөө тойлд гэж байгаа. Энэ бол бид нар бас зөндөө олон сэдвэн дээр ярьж байна шүү дээ. Хүн ерөөсөө өөрийгөө таньж мэдэх хэрэгтэй гэдэг. Энэ бол бас нөгөө хүн сэтгэл санаагаа тайван байлгах, амар амгалан амьдрах юм бас нэг үнд салдаг гинэ. Тэгээ бардам цангаа хай гэж байгаа. Ерөөсөө бие тоогоол амин ч үзэлтэй ингээл явах юм бол тэр аз жаргал гэдгийг олж харахгүй. Тэгээд хүн өөрөө бас нөө айдсаа давж тоолох хэрэгтэй. Илдээ одоо муу үйл бас татгалд сурах хэрэгтэй гэх мэтэр ийм зүйлийг бас хийхийг зөвлөдөг юм байна бурхны шин. За тэг үзе ядалт ата хорслоос өөрийгөө бас чөлөөлж явах хэрэгтэй. Энэ нөө инэр чинь нэгүүлсэх гэдэгтэй л адилхан. Стрессээ тайлах гэдэг чинь л энэ шүү дээ, тэ. За тэг өнөөдөр өөрөө амьдрах гэж байгаа. Бас айгүй арч үд ингэж маш их зөвлөдөг шүү дээ, тэ. За маргаашийн төлөө яагаад өнөөдөр өөрөө л сайхан байл та ингээл гоё амьдрал та өнөөдөр өөрөө л амьдрал гэлтэгдэг шүү дээ. Бурхны сургаал бас л ингэж заадаг юм байна. Өчигдөр болсон зүйл бол айл хэдийн болоод өнгөрснийг эргүүл харахгүй. Маргааш юу болохыг мэдэхгүй учраас тэр мэдэхгүй зүйл рүүгээ тэмүүлэх хэрэггүй. Тийм учраас өнөөдөртөө л өөртөө сэтгэл хангалуун амьдар гэж байгаа. За дараагаар нь зөвхөн эрүүл хүнсийг зоогол гэж байгаа. Эрүүл хүнсийг зоогсноор бид нар өвчнгөө амьдарч чадна. Өвчнгөө байх юм бол тэ амьд байж чадна. Бусдад зовлон учруулахгүй байна л гэсэн үг гэж байна. За 9 дугаарт нь амьдралаа бүтээх гинэ. Зүб бодол бол ганцхан таны л өмч, өөр хэний ч өмч биш. Тэгээд зорилгоо тодорхойл гэж байна. За тэгээд 10 дугаарт нь бодит байдлыг бүү эсрэг үүсгэнэ. Аливаа зүйлийг бодиттойгоор харах хэрэгтэй. Эндээс бол зөв дүгнэлт, зөв шийдвэрл гарна шүү дээ, тийм. За тэгээд ингэнэ ухаантай хүмүүс үхэл хацал тохиолдоход гутрадаггүй. Учир нь тэд энэ бол хорогийн цорын ганц үнэн гэдгийг мэддэг гэж. Аливаа зүйлийг бодиттойгоор хүлээж авах нь өөрөө нөгөө юу гэдгийг бас л нэг санаа зовхгүй байх нэг үндэс юм уу да тий. Ер нь л гарцаагүй энэ гарцаагүй гэдгийг бид нар хүлэн зөвшөөрчих юм бол бас нэг талаар амар амгалан болчихж байгаа шүү. За нэг иймэрхүү зөвлөлүүд байна. Тэ энийг ингээд орчин үеийн зөвлөгөө 96 юмтай харьцуулаад үзэхээр яг нэг бүхнээ сургал байж тань л да. Тэгээ мөнгө үед таар түрүүн энэ сэдвэр ярихаас юм ярилцчих таас ярилц. Бид нар шашин гэхээр тий болж утгагүй байгаа зүйлийг нь бүтээж өгдөг нэг юм амар далдын хүчил гэж ойлгоод байдаг бол
шашин гэдэг чинь ерөөсө тэр чигээрээ ялангуяа боддын шашин бол бүх шашин ялгаагүй тохиолдоод. Гэтэл бид нарын шүтдэг боддын шашин бол ийм одоо мондөг ямиг бид нарт зөвсөн сургасан байгаа хөөе. Бид нар яаж амьдрах уу тий? Хэрхэн яаж амьдрах юм? Хэрхэн зөв замаар явах юм гэдгийг л одоо энэ бүх шашнууд ингэж зааж сургаж өгөөд байгаа юм шиг байна. Тэг яг хөө зүгээр бид хоёр яг бас түрүү ярьж байсан хүн өнөөдөр тий бид нар ингэж ярьдаг штэ. Хүнийг ингэж өнгөрсний дараа тий бид нар ингэж ярьдаг өстэй. Бид нар ацтай ч юм уу нэг талаараа тий өдий хүртэл ингэж амьд явж байна. Энэ хугацаанд ийм гоё гоё юм үзэж харж байна. Ингэж ийм гоё юм мэдэрч байна гэх. Тэг хүнийг ингэж өнгөрснийхэн дараа тий инг одоо тий ин юу ч үзэхгүй ч юм уу юу ч харж мэдрэхгүй амьдралаас ямар ч кайф таашаал авахгүй ингээд явчих юм бол ямар харамсалтай юм бэ ч юм уу ер нь ингээдсээ гэж бид нар ярьдаг өстэй тий амьд бид нар ярьдаг ч тий завшаа юм гэх тий тэгэхээр бид нар энэ ганц л амьдралдаа бид нар ингээх өстэй гэвэл а тэрийг харин харахтаа нөгөө нэг хэрэгцээгээ хангах гэж дайраад байгаа байхгүй юу тий тий тэр нь л нөгөө нэг ганц амьдралынхаа нутг учирч юм шиг санагдаал тий ууг нь бол яг ингээд ярих юм бол бүр ингээд шал өөр юм байгаа байхгүй юу тий Өнөөдөр бол нөгөө кайф гэдэг амар орчин үйлс байсан. Сүлдээр амар амгал ингээд. Бүтд юм. Одоо утгагүй би таа гээж ингээд яриад яваадсэн чи ийм амрууд багчаад орчлоо л да. Тэ олзоо чи энэ санал нийлж гэнэ үү? Тэгвэл өнөөдөртөө амьдр гэдэг чинь бас гоё юм байна тийм. Бид хэд бас л өдөр тутам л тохиолдол ээдсэн. Маргааш явах вэ? Өнөөдөр л гоё гэж. Өнөөдөр зорилгоо гээж болохгүй тийм. Зорилгогүй амьдрах ч бас шалтгаахгүй шүү дээ. Энэс гоё юм байна тийм. Буддын бурхны шашин чинь миний нэг уншижсэн нар тэгдэж шүү дээ. Одоо бусд нөгөө төрлийн шашингуудаа сурталчилдаг өгөөсөгдөг ганц шашин нь буддын шашин гэсэн. Тэгэхээр бас яг л Яг л бас гоё сургаал л байна л та. За, гişгэ юу гэж бодов? Тий, ер нь бол ямар нэгэн зүйлд хүн ер нь сэтгэл хангалуун байгаа зүйлдэл сэтгэл хангалуун л байхад тэгэл болно доо тий. Болчих юм байна. Болчих юм байна. Тий. Сэтгэл хангалуун бас тэгэл нэг юм ч юм та болоо байхгүй дэжилтэй болчих юмсан гэж ингээд ах юм бол өөрийгөө л стресс түлхэний л одоо нэг хэлбэр тий. Гэхдээ яг зүгээр хүн юу гэдгийг мэдээж нөгөө нэг тэмүүлэл хүсэл зориггүй хүн гэж бол байхгүй шүү дээ. Тэр нэг юмны төлөө. Би яг зүгээр заримдаа нэг талаар ингэдэг байхгүй юу? Шуналтай эмгтэй хүмүүсийг би буруутгадгүй. Яа гэх юм шунал ээж ээж л тэрний төлөө хүрхийн төлөө бас тэмцэж байгаа юм шүү дээ. Тэ? Тэр гоёор хүсэл гэд нэрлэсэн. Шунал. Шуналтай эмгтэй ч шуналтай гэдэг. Би бол зүгээр тийм байгаас гэж хүсдэг байхгүй юу? Зүгээр тэрэнд хүрхийн тулд бид нар өөрсдөө тийхэн одоо энэ оюун санааг зэгцлээ л зовоохгүй л баймар юм шиг байна тий. Өөртөө зовоо. Тий, инээ яг үнэ. Гомдоол гутраал тэрнийхээ араас нэг юм матчихсан орон сайхан инээгээл тий. Заста ядарч ин л та гэхдээ стоггүй байна гэд инээгээд яваа. Тий, тий. Тэхийн болвол нэрэ магадгүй энэ амьдралын чинхэн нөгөө нэг бид нар юуны төлөө амьдраад байгаа юм бэ гэдгийн тэр нөгөө асуултын хариулт нь яг гарч ирэх байх гэж бодоод байна. Аа. За би болохоор юу гэж бодсон юм хэр хайж гэсэн нэг ер нь юм бодох нь зөв юм байна л гэдгийг аягүй сүлүүд л ойлгодог байна. Хажигт бодох дургуултэй. Би ер нь бодмооргүй байдаг шүү дээ. Тэгэхдээ ер нь жоохон бодож дүгнэлт хийх нь маш зөв юм байна гэдгийг ер нь ол мэднэ. А тэгвэл тэр болгоо хийдгүү. Заримдаа бүр яг мөнгөд хэлсэн шиг юу ч бодмооргүй байдаг байхгүй. А гэхдээ бидний нөгөө нас өөрөө одоо яг ингээ ухаардаг, дүгнэлт хийдэг, ингэдэг ийм нас болсон болохоор би энэ наснаа аягүй дуртай байна гэж бас түрүү ярьсан шүү дээ. Тэгэхээр хаяач гэсэн бас өөрөө аль зүг рүү явж байгаа вүлээ? Ер нь би аль зэгт байгаа вүлээ? Юу хүсэж байгаа вүлээ гэдгийг бодох хэрэгтэй юм байна. Тэгээд заавал ягаад бидний аз жаргалтай амьдрах, амьдралаас кайф авч амьдрах нь өөрөө бүр нэг дааж давшгүй том юм байх хэвээр. Заавал хүн зоос цуглуулж яж гоё сайхан тий? Амьдралаас кайф авч мэдрэх хэрэгтэй юм уу? Тэгэхээр өөрийнхөө хэмжээнд хийж чадах амьдралаас кайф авч болох тэр зүйлээ бүгдээрээ хайцгаая тий. Ганц л амьдрах амьдрал учраас бид нэр яагаад амар том зориг тавьчаа тэрэндээ хүрэх гэж зовх хэвээр юм тий. Тэгэхээр тэр арга замаал бүгдээрээ бодъё. Тэг үзэх та бүхэн ч гэсэн бас энэ сэдвийн төгсгөлд бас нэг зүйлийг эргэцүүлж бодсон байхаа гэж найдаж байна. За тэг өнөөдрийн бид нэвтрүүлэгтээ оролцсон та бүдээ баярлаа. За баярлаа. Агаар данс үзэгчдээ баярлаа. Дараагийн дугаараар эргэж уулзлаа. Баяр та. Баяр та зүгт.